Hello, dear audience. Hi. It is 6 p.m. and it's Wednesday night again, January 2021. And I'm hoping that you are looking forward to tonight's session, because tonight we have invited Chaoyang University of Technology. And Chaoyang University is located in Taichung City, in the central part of Taiwan. And Chaoyang has a very special programs and very interesting areas of subjects for you to consider. And they also have a scholarship, different kind of scholarship for international students. So tonight we have, I think, one, two, three, four, five Mongolian students who are right now studying in Chaoyang University in Taiwan. And they will share their experiences and about their study in Chaoyang. So if you have any questions, please don't be shy. You can write down your questions in the comments area, okay? In the comments area, write your questions and the students will help to answer, okay? So students, are you ready? Yeah. Please start. Okay. Okay. Зам цано ингээд Chaoyang технологийн их сургуулийн мэдээллийн удирдлагын танхимын 2 дугаар курсээ үйдэнтээс нь хичилж байна. Ингээд өнөөдөр та бүхэндээ Chaoyang их сургуулийн ингээд танилцуулах болно. За. Chaoyang технологийн их сургуулийн болохоор Тайжун хотод байрладаг. За, Тайжун хот нь болохоор Тайваны 3 дахь том хот гэдгээр онцлогтой байгаа. За, ингээд та бүхэн одоо манай кампусын зургийг харж байна. За, манай сургуулийн болохоор 1994 онд анх Chaoyang технологийн их сургууль нэртэйгээр байгуулагдсан бол 1997 онд Chaoyang технологийн их сургууль болон өөрчлөлт байгуулагдсан бөгөөд Тайваны боловсролын төвөндөг анхны шинжлэх ухаан технологийн их сургууль болсноор алдартай байгаа. За, одоогийн бодлоор хэм бол 5 коллеж, 23 танхим, 23 магистрийн анги, 5 докторийн ангитай. За, нийт 16,000 оюутан суралцдагаас багш нарын хөгжлийн ерөн бизнесийн удирдлагууд ахлах инженерүүд байдаг бөгөөд сургалтын төлөвлөгөө нь тухайн салбарын ажиллах хүчний хэрэгцээнд нийцдэг байгаа. За, хилийн чанартах 640 гаруй хамтран ажилладаг сургууль байдаг бөгөөд манай сургууль жил бүр 1,800 орчим оюутан мэрэгжлийн зэрэг хамгаалах эсвэл кредит авахаар зориулж ирдэг байгаа. За, манай сургууль маань нийтдээ 5 коллежс бүрддэг. Энэ болохоор менежментийн коллеж, инженерийн коллеж, хүмүүнлэг, нийгмийн ухааны коллеж, зураг төсөл дизайны коллеж, мэдээллийн академи гэсэн гих зэргүүдээс бүрддэг. Ингээд та бүхэн дараагийн удааснаас тодорхой одоо мэрэгчлүүдийн талаарх мэдээллийг авах боломжтой байгаа. За, эндээс хаваалаад ер нь тэнхмийн танилцуулгууд явж байгаа. Тэгээ эхнийх нь болохоор менежментийн коллеж. За, энэ маань болохоор дотроо бизнесийн менежментийн тэнхэм. Тэгээ Тайваны аж үйлдвэрийн стратеги боловсруулах доктор хөтөлбөр, тэгээ үйлдвэрлэлийн төвшөлтөд мастерын мэрэгжил дэвшлүүлэх тусгай анги, санхүүгийн тэнхэм, даталын санхүүгийн менежментийн тэнхэм, нэгтлэн бод бүртгэлийн тэнхэм, чөлөөт бизнесийн менежментийн тэнхэм, маркетинг ба эргэлтийн менежментийн тэнхэм, мөнгө үйлдвэрлэлийн менежментийн тэнхэм зэрэг ордог. Тэгтээ бакалавр болон магистр докторийн зэргүүд бас дотроо ойлгомжтой бичсэн, тодорхой бичсэн байгаа. Тэр өөртөө араас судалж байна. Хоёрдугаархан инженерийн коллеж. Энэ маань болохоор дотроо барилгын инженерийн тэнхэм, аж үйлдвэрийн инженер ба менежментийн тэнхэм, хэрэглээний химийн тэнхэм, байгаль орчны инженер ба менежментийн тэнхэм, эсхийн машин механизмын тэнхэм байгаа. Энд дээс болохоор барилгын инженерийн тэнхэм, аж үйлдвэрийн инженер ба менежментийн тэнхэм, хэрэглээний химийн инженер тэнхэм гэх мэтчлэн эдгээр нь болохоор магистрийн бас хөтөлбөртэй байгаа. За, 3 дугаархан нь болохоор хүмүүнлэг нийгмийн ухааны коллеж. Дотроо хэрэглээний англи хэлний тэнхэм, харилцааны урлагийн тэнхэм, бага насны хүүхдэд асаргааны тэнхэм болон нийгмийн ажилтны тэнхэм ордог. Тэгээд эдний болохоор гурван дотроо бас бакалавр дээр нэмэгдсэн магистр хөтөлбөртэй. За, дараачхан загвар зураг дизайны төслийн коллеж. За, манай сургууль ер нь энэ коллежөр бас алчтай. Дотроо болохоор архитектур, интерьер дизайны тэнхэм, визуал харилцаа холбоо дизайны тэнхэм, аж үйлдвэрийн дизайны тэнхэм, байгаль хат байгуулалтын тэнхэм зэрэг ордог. Тэгээд мөн дотроо бас магистрийн болон доктор хөтөлбөрүүдтэй байгаа. За, энэ маань болохоор одоо бидний суралцдаг мэдээллийн тэнхэм байгаа. Тэгээд дотроо бас мэдээллийн инженерийн тэнхэм, магистрийн хөтөлбөртэй, мэдээллийн удирдлагын тэнхэм, магистр доктор хөтөлбөртэй, мэдээлэл харилцаа холбооны тэнхэм байгаа, магистр хөтөлбөртэй. Манай сургууль ер нь бас энэ тэнхмээр аягүй алдартай. Тайванда болон дэлхийд.
Манай сургууль нь бас англи хэлтэй хичээлийг үздэг хөтөлбөртэй. Одоогийн байдлаар зөвхөн мэдээллийн удирдлагын ангиуд англи хэлтэй хичээлийг үзэж болж байгаа. Тэгээд цаашдаа архитектур болон инженерийн ангиуд англи хэлний хөтөлбөрттэй болох төлөвлөгөөтэй байгаа. Энэ хөтөлбөрт хамрагдахын тулд IELTS-ийн 4 болон түүнээс дээш оноотой тэнцвэрч олон улсын англи хэлний шалгалтын оноотой байх шаардлагатай. Манай сургууль IELTS, TOEFL, TOEIC гэд англи хэлний бүх шалгалтуудыг бүлээн зөвшөөрдөг. Тэтгэлгийн хувьд гэх юм бол эхний жилийн эхний хагасын сургалтын төлбөрийг сургууль 100% цаанаас нь даадаг. Цаашлаад яг өөрийн чинь сургалтын үзүүлэлтээс хамаарат эхний 25 багтч чадвал 50% тэтгэлэг, 26-аас 50-аа багтч чадвал 40% тэтгэлэг, тэгээд үлдсэн бүх хүүхдүүд 30% тэтгэлийг бол хүртдэг байгаа. Манай сургууль нь бас гадаад суралцах боломжтой тийм хосолсон хөтөлбөрүүдийг сурагчдаа гаргаж өгдөг. Үүнд нь 2 дээр нэмэх 2, эсвэл 3 дээр нэмэх 3 гэсэн тийм хөтөлбөр байгаа. Энд нь Америк нэгдсэн улс, Канада, Дан, Испани, Герман, Бельг, Чех, Нидерланд, Япон, Өмнөд Солонгос, Мексик, Хятад гэсэн улсад багтж байгаа. Ийм удаан хугацаагаар биш, зүгээр төр хугацааны нэг семестр эсвэл нэг жилийн хугацаатайгаар бас сургалт солилцоогоор улсууд руу явж болно. Канад, Их Британь, Австрали гэх зэрэг. Тэгээд гадаадх төслүүдээс хамаарат, аль улс руу явж байгаагаас хамаарат сургууль нислэгийн тэгээд амжиргааны зардал гэдэг тодорхой хэмжээний мөнгөнд төсөлмж үзүүлдэг. За та бүхэн манай сургуулийг ямар рангтай, ямар хөө сургуулиа гэж сонгож магадгүй. Харин 2018-аас 21 онд манайх Times High дэлхийн боловсролын үнэлгээгээр дэлхийд ойролцоо 45,000 сургуультай байдгаас шилдэг 1,000 багтсан. Харин тэр дотор нь болохоор 50-160 их сургууль орд. Тэр 1,000-д нь болохоор 50-ийг зөвхөн 36 сургууль нэмэхээр хэсэлт багтдаг байгаа. Мөн манай сургууль Тайванд хувийн сургууль ихтэй сургуулиудаас хоёрт ранкинг гэж зөвхөн энэ маш өндөр үзүүлэлт байгаа. Бас компьютерийн шинжилгээ ухааны салбарт дэлхийд шилдэг 600 сургуультай багтдаг. Тэгээ та бүхэн тэгээ илүү мэдээлэл авч байвал доор энэ QR код оруулаад илүү мэдээлэл авах боломжтой байгаа шүү. За. Харин Ranking Web of Universities гэдэг дэлхийн сургуулийн онлайн зэрэглэлээр 2018-аас 21 онд хүртэл 50-57% үстэй сургууль байдгаас 14-д нэг дүр аваад орсон. Бас маш олон сургуулиудтай ихчлэн сургуулиуд байгуулсан бөгөөд энэ нь болохоор Их Британь, Америк нэгдсэн улс, Канада, Бельги, Герман, Австрали, Шинэ Зеланд, Япон, Өмнөд Солонгос, Мексик, Сингапур, Малайз, Индонез гэдэг ийм их сургуулиудтай жил бүр оюутны солилцооны хөтөлбөр явуулдаг бөгөөд давхар диплом болон богино хугацааны сургалтад хамаарлаар сонгож шалгаруулдаг. 2013 оноос хойш олон улсын төрлөختэй олон мянган оюутнуудыг санаачлан дэмжиж, оюутнуудын оюутны солилцоо суралцах дадлагыг чиглэлээр сонгон шалгаруулдаг бөгөөд энэ жил төлөвлөгөөгөө олон бэхжил жил бүр дор хаяж 1000 оюутан олон улсын солилцоо туршлагын арга хэмжээнд оролцохоор сонгож шалгаруулж байгаа. Зайн болохоор суралцах зардлын одоо дүн шинжилгээ хийсэн байгаа. За сургалтын төлбөр маань өөрө болохоор 1930 Америк доллар байгаа. За бусад төлбөртөө болохоор барьцаа даатгал хэлний сургалтын интернет гэх мэтчлэн төлбөрүүд багцсан. За энэ болохоор 500 Америк доллар байгаа. За байрны төлбөр нь болохоор 500 Америк доллар. За амьдрах зардлын үед 200 Америк доллар байна. Энэ нь болохоор амьдрах зардлын хамгийн багаар гэж бодоод гаргасан байгаа. За ерөнхийдөө бол тэгээд нийтдээ нэг семестрийн 2230 Америк доллар гэсэн шинжилгээг бид нар гаргасан. За. За ингээд энэ асуудлууд, дээрх асуудлууд манай сургууль маань бас олон улсын харилцаатай, төв улсын харилцаатай байдаг байгаа. За. Ингээд та бүхэн оюутны солилцоо олон орны дэс солилцооны удирдлаг гэх мэтчлэн маш олон одоо ивент, маш олон арга хэмжээг гадаад сурагчдаа ингээд төлхөө анхаарч ингээд гаргаж өгдөг. Тэгээд дээрээс манай сургуулиас гадаад сурагчдаа зориулсан үнэгүй аялах тийм хөтөлбөртэй байдаг. Тэгээд гол нь энэ дээрх одоо ингээд харагдж байгаа бүх ивент, бүх зүйлүүд маань ерөөхдөө Тайваны соёлыг илүү ингээд харуулсан, тэгээд гадаад сурагчдад илүү их Тайваныг танин мэдэх зорилгоор хийгддэг. Бүх одоо ингээд зардлын сургуулиас тийм үнэгүй ивентүүд маш их багтдаг байгаа.
За энэ болохоор манай сургуульд элтэж орохын тулд яг ямар төв баримтууд хэрэгтэй вэ гэдгийг байгаа. За яг 10 жилээ төгсөж байгаа хүүхдүүдийн хувьд бол ерөнхийдөө ахлах сургуулийн гэрчлэгийг юм зөвөн тавны Монгол дахь төлөөлөгч гадраа баталгаажуулсан байх хэвээр. Харин магистр докторт суралцах цаг хүмүүс маань өмнөх зэрэглэлийн диплом яг тавны төгөөр заавал баталгаажуулсан байх хэвээр. За тэгээд элтэлтийн анкет тэгээд сая миний хэлсэн 50-ны төгөөр баталгаажуулсан хуудас тэгээд паспортны хуулбар тодорхойлох загтэл тодорхойлолт эдгээр төлөв ерөнхийдөө манай сургуульд одоо бүртгүүлэхэд бол бэлддэг байгаа. Тэгээд зөвхөн одоо юу мэйлэр ингээд бүртгүүлэх биш одоо ингэ харагдж байгаа QR кодоор ерөнхийдөө онлайнаар бүртгүүлэх боломжтой байгаа. Зайн болохоор их сургуулийн кампус мэнд харагдж байна. Тэгээд энэ болохоор өнгөрсөн жилийн зураг болохоор одоо яг энэ хэсэгтээ манайх нисхийн бас чинь билдинг баригдаж байгаа. За энэ болохоор манай сургуулийн номын сан байна. Тэгээд манай номын сан болохоор миний бодлоо бусад сургуулиудаас илүү гоё одоо хичээлээ хийгээд илүү тохиромжтой, чөлөө цагаа найзуудтайгаа кино үзэх ч юм уу, VR, AR гэдэг тоглох бүрэн боломжтой ингээд юм бүрэн одоо сурах боломжийг тэнд бүрдүүлсэн гэж боддог. За энэ болохоор манай 2 дугаар татварны харагдсан байна. Дээр харж байгаагаас одоо галтгоо, жим, тэгээд өөр татварны өрөө болон татварны арын цэврийн өрөө гэсэн зургуудыг оруулчихсан байгаа. За гадаадад ер нь одоо сурах чагаа хүмүүстээс одоо энэ асуултыг өөрөөсөө бас асууж үзээсэй. Тэгээд бас бидний зүгээс энэ асуултуудад хариулт өг одоо хариулт бэлдсэн байгаа. За тэгээд эхний асуултыг манай матгай байна. Багасан шүү дээ. Эхний асуулт нь болохоор одоо яг өөрийнхөө сонирхсон чиглэлээ олох болон тэмдгүнийг сонгох талаар ярина. Дөнгөж сургуулаа төгсөж байгаа хүмүүстэд бас ямар мэдрэгчтэй болох вэ? Хаашаа сурах вэ гэж зөндөл асуултууд баг. Тэгээд хамгийн түрүүнд яг юу сонирх чинь, юу чадж чинь, яг мэдлэгч нь мэдлэгээ хайш нь хэлхийг хүсэж ин гэдэг асуултанд хариулчаад дараа нь улсаа тэр улстай очих хотоо сургуулаа гэд гэх мэтчлэн ингээд чатлалтай сонгоод явуул зүгээр. Яг тийм болохоор яг хаашаа сурах вэ гэдгээ сонгохоос өмнө юу сурах вэ? Тэрийг чинь аль улс илүү сайн зааж байна? Тэр салбартаа аль улс илүү хөгжсөн байна гэдгээ сайн харж үзэх хэрэгтэй. За дараачийн асуулт болохоор гадаадд сурахад өндөр өртөгтэй юу өөр тайхаас асууж байна. Гадаадд сурахад бол мэдээж ирэг өндөр өртөгтэй. Өртөг нь болохоор тухайн жи аль орныг сонгож байна, тухайн орныхаа өртөгөөс дэмжүүлээд ерөнхийдөө бол маш одоо ингээд өөр өөр янз бүр байдаг. За 50-ийн үед гэх юм бол мэдээж цалингийн одоо дундаж төвшөөсөө ингээд хамааран Монголоос бол ерөнхийдөө өртөг жоохон өндөр. Гэхдээ ч өртөг өндөртэй ч гэсэндээ миний бодлоор ингээд Монгол сурснаасаа илүү маш олон зүйлийг гадаад дээрээ сурах боломжтой. Тийм нэг зөв хилээд ишүүлэх ч юм уу. За бие даах чадвартай, бие даах чадвар чинь эргээгээд цаашгаад маш олон зүйлүүдийг амьдралын одоо чадваруудыг сурах маш их боломжтой болохоор миний зүгээс бол гадаад сур хэрэв чамд боломж байх юм бол хэрэв чамд хүсэл мөрөөдөл байх юм бол гадаад сурсан илүү зүгээр юм шиг санагддаг. За дараагийн асуулт болоход гадаадад ганцаараа суралцах айдас одоо түүний одоо даван тулах талаар өөрөө туршлагатай юм аа. За ерөнхийдөө ингээд гадаадд сурна гэдэг нь болохоор одоо гэр бүлийн мэдээж хол байна. Тэгээд мэдээж хиндээ одоо өөр улсад өөр газарт өөр амьдралын өөр орчинд ирж байгаа мэдээж ихний нэг сар бол ерөнхийдөө нэг тийм жоохон айдастай байдаг. Яг энүүнийг яг яаж даван туулах вэ? Миний туршлагаас харах юм бол яг мэдээж ингээд өөр улсад ирлээ гэдэг нь би яг ганцаараа амьдарч байгаа гэсэн үг биш. Харин миний найзын хүрээ тийм миний мэдлийн хүрээ одоо өөр улсад эрхийн хэрэг ингээд хилж өгч байгаа. Тиймээс энэ нэг гадаадад сурна гэдэг нь одоо хүүхдөд жоохон бодохтой очиж ганцаараа байдаг. Яг очиад би ганцаараа яана, аав ээж байхгүй, одоо тотны найзууд байхгүй гэдэг айгүй хайдаг. Энэ бол асуудал биш. Мэдээж чи энд одоо өөр улсад очилаа гэхэд шинэ ангийнхан, шинэ багш нар, шинэ найзуудтай болно. Энийхээ хэрээр одоо над дээр жишээ өөр дээрээ жишээ авах юм бол миний найзын хүрээд илүү мэдээж миний хэлийн мэдлэг дээршлэн юм болохоор ерөөхдөө нэг яагаад байх шаардлага байхгүй. Хамгийн гол нь биеэ даагаад тэгээд маш олон зүйлийг хийд сурдаг байгаа. За сүүлийн асуулт болохоор ирээдүйн төлөвлөгөөгөө үргэлжлүүлэх. Тэгээд
ер нь ингээд Монгол зөвхөн ингээд хайрцагтай ингээд байгаа зүгээр л комфорт зон дээр гадаадд амьдрахад ер нь бие даах чадвар айгүй яа нөгөө өсч төвчтэй юм шиг санагдсан. Одоо жишээлбэл гэртээ ингээд Монголд байх юм бол ер нь бол хүмүүсээс нэлээ хамааралтай байх гэдэг. Тэгэхээр гадаадд ингээд ирэх юм бол өөрөө айгүй хаач аваа явчдаг, мөнгө төөргөө аядахтай ингээд зүг зарцуулдаг. Тэгээд дээрээс нь ингээд олон танилттай болдог. Одоо ирээдүйд жишээлбэл ингээд бизнестэй болох гэдэг маш олон оны найзтай байх жишээтэй. Тэгээд тийм болохоор ингээд өөрийгөө сорьж үзэх хэрэгтэй гэж зөвлөж байгаа бидний төс. Тэгээд өөр асуух юм байх юм бол доорх комментист бүрээс асуух боломжтой байгаа шүү. За ингээд бидэнтэй холбоо авахыг хүсэж байвал одоо Instagram, Facebook, вебсайт гэсэн QR кодуудаар та бүхэн байна. А оншуулаад одоо ингээд бидэнтэй холбоо барих болон бидний асуух юм байвал чөлөөтэй асуух боломжтой байгаа. За урлагийн анги би юу гэсэн байна? Урлагийн анги урлын хэрэг ямар яг урлагдаа ямар анги юм бол яг тэргээ тодорхой бичиж өгвөл бидний хэрэглэж яг дизайн арт талтаа бол урлын анги гэвэл байгаа. Архитектур, барилга, дизайн гэсэн талаар урлын анги бол байгаа шүү. Өөр зөвхөн байх юм бол та бүхэн мань асуугаарай. Тэгээд нөө слайд та ята. За энэ. За энэ дээр л ер нь. За энэ слайд дээр ер нь бүх мэдээлэл байгаа чиглэлийн талаар. Урлагийн талаар гэх юм бол дизайнаас гадна урлаг судлал гэж хүмүүнлэг нийгмийн ухааны коллежид байна. Тэгээд тэрнээс бол жүжигчин үжигчин тийм өөр урлагийн чиглэл одоо гаргалаа байна. Уран зураг орчин үеийн урлаг гинэ. Уран зураг орчин үеийн урлаг гэвэл байгаа. Ингээд яг тиймэр дүү чиглэлээр арт ар гэвэл байгаа. Та одоо яг шарилсан байгаа энэ скринер халах боломжтой. Лайв хадгалнаа. Өөр таадад гоё нэмж ярих, сургуулаа нэмж танилцуулах юм юу байх вэ? Ингээд дуу ярьсан ч юм уу. Маа сургуульт ер нь амар хангалт цайтай бүх салбарууд дээр. За тэгэхээр асуулт. Дүн байх хэрэгтэй. Дүн байх хэрэгтэй гэсэн одоо 12 дугаар ангийнхаа дүнгийн гэрчлэлээ төгссөн дараа гарна. Тэр үед нь бүртгүүлэхгүй гэнэ. Ахаа одоо чи төгссөнийхэн дараа одоо дүнгийнхэн гэрчлэлээ болон 12 дугаар ингээд төгссөн гэсэн гэрчлэлээ одоо бид нар руу явуулаад тэгээ гэрчлэлээ болон бас одоо нэг сургуулиуд аплайг шаарлахтай зүйлсүүдээ явуулаад аплай хийх боломжтой байна шүү. За би томд дүн харуулъя. Яг одоо бидний ярьдгаар 12 дугаар ингээд амжилттайдаа одоо Тайваны төлөөлөгчийн газраар ингээд баталгаажуулаад цаанаас тийм баталгаажуулах тийм хуудсны нэг тийм гэрчлэл хийж өгдөг. А тэр үнийн ерөнхийдөө мэдэндээ оруулж өгдөг. Ерөнхийдөө сургалтаач гэсэн бүртгүүлэгтэй тэр үнийг ашигладаг байгаа. Анагаахын хувьд тодорхой мэдээлэл өгч нэ манай сургууль маань анагаахын чиглэлээр бэдэггүй байна шүү. Манай сургууль технологи гэсэн юм шүү. Тийм технологи гэсэн сургууль юм шүү. За асуулт орчихвол үүсчихсэн. За кампусын хаана талаар ярилцвал. За. Аа тэгээд дээрэс нь хэдүүлэн бас нөгөө нэг 50-аа болохоор ажиллах боломжтой байгаа. Аа ажиллах нь болохоор хэрэвчээ яг ингээд өөрөө хүсэж байгаа юм бол ажлын үнэмлэх гаргуулж аваад тэгээд гадаа сургалт маань нийт 20 цагийн ажиллах эрхийг өгдөг байгаа. Тэгээд 7 хоногт нийт 20 цагийн ажиллах эрхийг өгдөг. Аа гэхдээ амралтаараа уул цаг амралтаар болохоор чи ямар ч цагт баригдахгүйгээр ажиллах боломжтой байгаа. Тэгээд чи хэрвээ амжиргааны зардлыг ээж аас авахгүй болох гэж юм юм бол скол сургалтын төлбөр ч юм уу. Тхиим бол аа чи бас боломжтой ажиллах боломжтой. Аха. Тэгээд дээрэс нь одоо бид нэг чинь манай хот болохоор манай сургууль нь Таижуу хотод байдаг. Аа Таижуу хот маань болохоор дээрэс нь хотхоор нь хот дундаа одоо хоттой гэсэн үг байхгүй автобус нь өнгөө явдгаараа бас онцлогтой байгаа. Бас хотодыг унтах юм бол ямар ч юм тэврийн зардал гэж гарахгүй гэсэн үг. Тэгэхээр бас ерөнхийдөө тэгээд дээрэс нь
юуны хувьд амжиргааны зардлын хувьд хэмээл тажиуут юм байна. Одоо зардал одоо хоолны тэр чинь юм байна. Нийслэлтэйгээ харьцуулах нь тайлбарын харьцуулах. Ерөнхийдөө бол баг. Тийм. Аа тэгээд дээрэс нь нөгөө нэг яг 53 дугаар том хот учраас хөгжил сайтай бас нэгэн тийм залуу барилга байгууламж өндрөөр бас ордог. Тэгээд яг тайны дундын бас учраас бас аялаж зугаалх бас төрөмжтэй юм хаашаач гэрцтэй. Цэцэрлэг хөтөлбөр байгаа юу гэвэл цэцэрлэг хөтөлбөр байгаа. За цэцэрлэг хөтөлбөрийн талаар бид стратежийг гаргахыг. За цэцэрлэг хөтөлбөрийн талаар юм байна. Зудаг зэрэгөө тавьчихвол цэцэрлэг хөтөлбөрийн тал манай сургуульд зөвхөн эхний жилийн эхний хагасдал 100% тэтгэлэг олгодог. Тэгээд цаашдаа бол яг өөрийн чинь сурлагын үзүүлэлт арсан дүнгээс чинь хамаарат анги дотроо ингээд байрнууд доороо хөсөлдөг хөсөлдөг гэсэн үг ангийнхантайгаа. Тэгэхээр ер нь бол эхнээсээ тэтгэлэг аваад ирээд тань гэсэн үг гэсэн биш. Тэгэж болохгүй. Тэгээд ирсэн ч дандаа семестр болохоо заавал хичээх ёстой биш. Семестр болохоо тэр тэтгэлгийг хамгаалах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Тэгээд энэ нь их мотивашн үлдэлтэй. Тийм. Уусаа хинт зүгээр сурсан юм тэтгэлэг нэг гэхгүй шүү дээ. Тийм. Заавал их ажил хийх их орнд их хичээлээ бол та нарын ажиллах цаг чинь бас их баг болоод. Тэгээд тэр чинь ингээд юу болж байгаа юм бэ? Ох одоо та нар одоо ингэж сургалтын төлбөр манайх чинь 50% байдаг гэдэгсэн чинь ярээ чи өөрөө хичээх юм бол 50% даарна. А хэрвээ эвээгаа өөрөө хичээлээ 50% даа орчих юм бол чи илүү бага мөнгө төлнө гэсэн үг байна. Их ажил хийх их орн их хичээл хийсэн. Тийм. Ирээд бас хүмүүс амар их ажил хийгээ сургуулаа харах тохиолдол ерөнхийдөө бол 50% бусад орнууд зөндөө тохиолддог шүү дээ. Тэгэхээр бол бидний зүгээс болохоор хичээлийн маш сайн хийгээд тийм тэтгэлээ маш сайн харах хэрэгтэй л гэж бодож байна. А бидний хувьд хэлэх юм бол бид нар болохоор information management буюу мэдээллийн удирдлагаар суралцдаг байгаа. Тийм. Тэгээд department-ийн талаар хэлмүүд хэлцээч. Одоо манай department-ийн талаар хэлсэн ч л 50% болон дэлхийн аюу дэвгэрт ордог. Технологиор тэгэхээр бидний хувьд болохоор энэ яг мэдээллийн удирдлаг гэж яг юу хэлээд байгаа. Ер нь бол хасаа бас сайн мэдгэвсэн. Энэ нь болохоор IT болон менежментийн тийм хосолсон тэр хоёрын нийлсэн хөтөлбөр ахгүй юу. Тэгэхээр чи төсөөд ер нь бол IT-гаар ч ажиллаж болно. Менежмент компани дараад менежментээр ажилласан ч гэсэн ер нь удирдлагын төвшнө гэсэн. Тэгээд кампусынхаа бас ер нь жоох юм ят ингээд тодтох бол одоо тэр намын сан баг. Тийм. Номи сангийн хэсэг бол за бидний юу нь бол айгүй туртай хэсэг. Яг нь л одоо ингээм номи сан гэхээр айгүй туртай биш. Манайх одоо технологи сургуулахаар тэргээрээ бас ингээд даваа тал хийгээд одоо айгүй орчин үеийн тийм номи сан одоо зохион байгуулж барьсан байдаг. Тэндээ болохоор кино үзэж болдог, ном уншиж болох нь зүгээр амрах чөлөө цаг өнгөрөх найзтайгаа орч тэгж явах тань хүртэл байдаг. Тэгээ ер нь айгүй тийм тааламжтай нөхцөл гэх юм уу. Тийм. Дээрээс нь номын сан гэх юм бол одоо бүх одоо техник технологиуд нь бүгдэр шинэ. Тэгээ тийм болохоор ирсэн хэрэгтэй одоо ингэж монголчин ирдсэн номын санд юу тийм бидгүй шүү дээ. Номын гэдэг. Тэгэнгүүт манайд ингэж анх ингэж ирсэж номын сандаа бүр ингэж AR-тай, VR-тай тэгээд вау энэ ингэж чөлөө тоглочлох юм уу гэж амар гайхажсэн тийм дээ. Тэр бас бүгд үнэгүй. Тийм. Ер нь үнэ төлбөргүй. Аа гол нь тэгээд бас нүний зүгээр сургалтын үнэлгээтэй хахад тэрийг баг хаач шилж болно. Зүгээр номын сангийн үнэлгээ заав шаардлагагүй сургалтын үнэлгээр аа. Дээрээс нь автобусын цонхоос сургалтын үнэлгээрээ сонно. Гэх мэт зүйл ингээд а дэлгүүрээс бас юм хөдөлтал ба хөдөлж хахад бас намаа сургалтын үнэлгээр аа. Одоо нөгөө нэг хүүхдүүд чинь нэхэн хүүхдүүд чинь англи хэлтэй хэстэлгүй юм шүү дээ. Тэгэхээр хятад хэлнийхаа одоо ангийн талаар ч юм уу хэстэлнийхаа талаар тийм болцсон. Талаарны талаар. Тэр төлөө ер нь Монголдо хайлт аппыгээ сурч байгаа гэсэн үг тийм. Ерөнхийдөө яагаад гэвэл одоо энэ жил коронавирусээс болоод хэлний бэлтгэлийн ангид ямар ч хөвс хүлээж авахгүй байгаа. Тэгэхээр ямар ч хэвтэ хэлний мэдлэггүй, англи хэлний мэдлэггүй гэвэл энд ч ирээд бэлтгэх боломжгүй байгаа энэ жилдээ. Дараа жилээс нөхцөл байдлаас хамаарат хэлний бэлтгэлүүд онгойж магадгүй. А яг энэ жилдээ ирэх гэвэл Монголдо хэлний бэлтгэлтэй сурчад ирэв. Дээрэс нь одоо ингээд хэдүүлээ чинь юу гэсэн
одоо тав хүн гэх юм бол англи бидэд ч бүгд англи дээр сурдаг. Гэхдээ бид нэр ингээ Chinese course дээр одоо яг тэрэн дээрээ танаар хятад хэлийг ингээ сурах боломжтой гэсэн үг. Тэгээд хэсгэлийн хичээлээ сонгосон хүмүүс дээр ер нь хичээлийн юм хөө байна. Юм хөө. Одоо л амар өөр дүндээ л санагддаг. Яа тийм л угаасаа яг энэ орчинд амьдарч байгаа юм шиг хятад хэлээр ярьдаг л орчинд амьдарч байгаа юм шиг яалтчгүйгээр харилцаанд орохоос өөр юм шигэрхгүй бол тэгээд энийг бол яалтчгүй багш нараасаа ингэ асууад зөвлөд ингэ явах гэсэн юм. Тэгээд багш нар дэмжлэгтээ ер нь бараг 90% чамаас өөрөөс чинь шалтгаална хятад хэлсэн юм. Ер нь хийх сурах бол яг өөрөөс чинь шалтгаална. Тэрнээс хичнээн сайн багштай байлаа гэж өөр юм их өөрөөс сурахгүй. Дискрест гэсэн юм байхгүй. Медиум дээр нэг линк ирсэн байна. Нэмэн үнцөг гэсэн ирсэн байна. За өөр тавтнаас асуух юм байвал асуумаарэ. Тэгээ бид нэр сайхан хариулж явна шүү. Тэгээ юу нэг цаг агаар явуулсан дээ юу амар газар төө. Нэг тийм даарч хүрнэ гэсэн асуулт баг байхгүй. Юу нэг амар чихшилхтэй чихтэй газар. Талан алуу. Хүмүүс нь бас амар найрс их юм амар тасрах. Тийм хүмүүс бас их тасрах. Тасал тасахгүй болж байна. Тэгээд ахны зэрэг асуух юм байх юм бол энэ мэйлэр, скволын утаслуу, скволын инстаграм, фейсбук, фейстаттер ингээд бүгд л нөрөөд QR код оруулаад бидэнтэй холбоо барих бүрэн боломжтой байгаа шүү. За 50-аас мастер сурахад ямар вэ гинэ? Аа бидний хувьд болохоор бүгдээрээ бакалаврын зэрэгтэй одоо оюутнууд байгаа болохоор мастерын талаар сайн мэддэг байна. Гэхдээ ерөнхийдөө бол мастерын талаар гэх юм бол энэ мастер сурдаг зөндөө хүмүүс байдаг. Тэгээд ер нь сонсохны бакалавраас заримдаа сонсохны ер нь бакалавраас нөгөө мастераар ирсэн хүмүүсд нь боломж нь маш өндөр байдаг. Одоо тэтгэлгийн гэдэг юм уу тийм сургуулийн тийм харж үзтэй юм мастер болон докторт аяг гэдэг юм. Can you tell more about master degree? Master degree. Yeah. For what the question for what kind of overall how is it just studying. Master. Basically if you are a student from Mongolia, basically we will offer them like the scholarship or the scholarship program. We will give you like a first semester 50% or 100% tuition waive, that depending on your performance in the previous school. Mm-hmm. Yeah, so that's the way we give you the scholarship. And for the different department, they will have a different scholarship. Mm-hmm. Yeah, so that's depending on which program you applied. So that's different. Mm-hmm. Yeah. Чинь өмнөх сургуулийн чинь үзүүлэлтээс өмнөх сургуультай хэрхэн төгссөн тэрнээс ч хамаарат. Тэгээд 50%-аас 100% хооронд тэтгэлэг олгох юм байна. Бас дээрэс нь аль тэнхим суралцахаар аль салбараар мастер хангалтгах гэж байгаас чинь хамаарат. Тухайн тэнхим нь бас сургалтын үүдлэлтийн төлбөрөөс хасаж өгөх юм байна. Scholarship авах боломж хэрэг вэ гинэ? Хэсэмчлэн мастераар бол нөө тэтгэлэг авах боломж айгүй өндөр. За 50-ны үед хэм бол ер нь засгийн газрын тэтгэлээс илүү үнэтэйгээр одоо сургуулийн тэтгэлэг илүү алдах боломж их байдаг. Тэгээд хэрэв чиний одоо хэлний оноо чинь одоо жишээлбэл IELTS болон маань сургууль явуулах юм бол IELTS 4 болон түүнээс дээш оноотой эсвэл түүнтэй тэнцвэрт оноотой англиний шалгалтын оноотой байх юм бол SQL бол эцэгки 4 болон түүнээс дээш оноотой байх юм бол ерөнхийдөө IELTS хэрэг хамгаалдах боломжтой. Ер нь чиний яг материалаа хэр сайн бүрдүүлсэн байна. Аа мөн одоо чиний хэлний оноо орч хамаар scholarship-тэй хамрагдах тийм боломж үүсч өгсөж хэрэгтэй. Any question for today? Ур асуултад байна уу? Асуух асуултад байна уу? Тэгээ дараа нь манай live-аа бас хадгалагдах байгаа.
Тэгтээ нөгөө манай international office аягүй ихтэй дээр болохоор QR code-оор нь ороод асуухад бол хариулт шуулсаар байх тийм. Окей. Уулийнхаа одоо сүлд нь багш болон ер нь одоо энэ office-ийн хандлаар жоо ярих юм бол багш нарын ха талаар. Энэ бол бүгд ер нь англи хэлтэй, ихтэй хэлтэй. Тэгээд бүгд эрдмийн зэргийн дандаа доктор, профессор болсон хүмүүс байдаг. Энэ нэлээд туршлагатай багш нарыг ажилладаг. Америкт, Австралид төгссөн. А тэгээд Канадад хүмүүс байж байгаас мэт дээр тэгээд аюу туршлагатай багш нартай олон улсын багш нараараа заадгаараа бас уулзлагатай байдаг. Манай багш нас их сэтгэлтэй, зөвхөн хичээлээс гадна бас их дотн харьцаж болно. Ховын асуудлаа ч юм уу өөр юм тиймэрхүү юм ярьж болно. Тийм, амар тасархаг гэдэг юм. Яг их хөөхтөг шиг л бидний ер нь агүй эргэлдэг багш нартай байна. Тэгээд гадаад оюутнууд болохоо бас илүү хар зүйддэг. Ер нь найз удирдах бол баг харьцдаг. Тийм. Оор бас гадаа нэг манай сургууль маань болохоор бас нэг маш олон төрлийн клабуд байдаг. Болно. Тийм, бүрэн болчихлоо. Бүрэн болчихлоо. Бид эд талаар өнгөрсөн семестр хото гэдэг driving license гэдэг одоо тийм зөригтэй клад нис одоо жолооны үйл одоо тийм гадаад сурагчид юм тайнд яаж жолооны үйл авто юм. Энэ санаа болтой. Тийм. Оор эсэлтэй байхгүй. Any questions? Any questions? Even that's, I believe that's done for today. If you guys, anyone has any question, you're more than welcome to email us. Mm-hmm. Online, you can follow us by IG or Facebook. Mm-hmm. Or you can, you guys can connect with us through Facebook or. You can use your language. Бакалавр сурагчдад ямар вэ? Энэ яг юу ямар вэ гэсэн юм бол сурагчдад юм. Яг бакалавр сурахад ямар вэ гэсэн юм. Thank you for email. It's like more official. Yeah. Okay, that's it. Okay, bye-bye everyone. Facebook is like, bye. Bye-bye. Facebook is like,